Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ шинээр ашиглалтанд орсон байгаа орон сууцнуудаас танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Сувдан Сондар хотхон. Сувдан Сондар хотхон хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай, газар хөдлөлтөд тэсвэртэй, бүрэн дутуумал төмөр бетонон хийцтэй. Бүх сууцны өрөө тасалгаанд нар шууд тусна. Өрөө тасалгаа уужим. Нийтийн эзэмшил буюу коридор шатны хонгилыг цэвэрхэн үзэмжтэй байдлаар шийдсэн. Барилгын нэг болон зойрын давхруудад хотхоны оршин суугчдын өдөр тутмын хэрэгцээг хангах худалдаа үйлчилгээний цэг салбаруудтай. Хотхон дотроо хүүхдийн цэцэрлэгтэй, тоглоомын болон сагсан бөмбөгийн талбайтай, автобусны буудалтай ойрхон 1-3 өрөө 2764 м квадратаас 62.5 м квадратуудаас сонголтоо хийх бүрэн боломжтойгоо Сувдан Сондар хотхоны хаяг Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Орос эмнэлгийн зүүн урд тал. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 96 67 99 41 96 67 99 45. За, дараагийн танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон 276 айлын орон сууц Дако хотхон байна. Хотын А зэрэглэлийн бүсэд байршилтай, газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, дутгамал төмөр бетонон каркасын хийцтэй, LG брендийн вакуум цонх тагтны хаалттай, Европ стандартын герман цахилгаан сантехникийн шийдэлтэй, зойрын давхартай дулаан зогсоол, нэг орцонд хоёр цахилгаан шаттай, галын тохиолдол Sky Media Univision гурвалсан үйлчилгээ, интернет суурин утас кабелийн телевиз, за мөн 24 цагийн харуул хамгаалттай, хүүхдийн тоглоомын талбай, мөн цэцэрлэгтэй, оршин суугчдын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан орон сууцндаа захиалга авч байна. Тус орон сууц нь 30-аас 46 м квадрат 1-2 өрөөний сонголттой. Захиалга авах утас 99 8 19 20, 94 8 19 20, 90 8 19 20. Дараагийн танилцуулах орон сууц маань дулаахан байр байна. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Цоотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй, дутгамал төмөр бетонон каркасын хийцтэй. Барилга угсралтын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын тохиолдол болон домофон системтэй. Айл бүрт хүрэлцгүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай, ногоон байгууламжтай, дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хана бүхий маш чанартай 41.7 м квадратаас 4938 м квадрат хүртэлх 1-2 өрөө дулаахан саруулхан орон сууц нь цөөхөн байр үлдлээ. Захиалга авах утас 89 1 28 56 96 60 90 94. За, дараагийн танилцуулах орон сууц маань цэцэрлэгт хүрээлэнгийн хотхон байна. Parkside хотхон нь орчин үеийн орон сууцны тохилог бизнес ангиллын хотхон Parkside Center дөрвөн давхар үйлчилгээний төвтэй. Хотын төв түгжрэл багатай, цэнгэг агаартай, эрүүл орчин бүхий хотхон 1280 га бүхий үндэсний цэцэрлэгт хүрээлэнд амарч аялах алжаалаа тайлах нөхцөл бүрдсэн. Өмнө талдаа дахин барилга баригдахгүй, давтагдашгүй байршилтай. Хамгийн сайн байршил, хэзээ ч үнээ алдахгүй үл хөдлөх хөрөнгө, бүрэн дутгамал төмөр бетонон каркас хосолмол, 24 цагийн гадна дотор хяналтын камерын систем бүхий оршин суугчдын аюулгүй байдлыг дээд зэрэгээр хангасан, айл бүрт нууцлалтай цоож бүхий люкс хаалга, за 1-ээс 16 давхар хүртэл битүү шилсэн гоёмшиг шилэн тагттай, ресторан, супермаркет, фитнес цэцэрлэг, офис бүхий иж бүрэн үйлчилгээтэй давхартаа 2-4 айлтай байхаар төлөвлөн баригдсан барилга байна. 8% зээлд хамрагдах бүрэн боломжтойгоо дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 70 тэгдэг 99 88, 97 тэгдэг 99 88, 86 тэгдэг 99 88. За, дараагийн танилцуулах орон сууц маань Hillside хотхон байна. Hillside хотхон нь 16 давхар 33-аас 90 м квадрат талбайтай. Газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, дутгамал төмөр бетонон каркасын хийцтэй. 24 цагийн нэгдсэн харуул хамгаалалттай 5 тухтай орчинг бүрдүүлэн өгсөн байна. Хаяг Баянгол дүүрэг 2 дугаар хороолол Энх тайвны өргөн чөлөө. Захиалга авах утас 91 77 77 76 91 78 77 76. Эдгээр танилцуулагдаж байгаа орон сууцнууд маань зар мэдээ сонины шинэ дугаард гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүд байна. Дараагийн танилцуулах орон сууц маань Дэлгэрэх хотхон. Дэлгэрэх хотхон нь Улаанбаатар хотын төвөөс 6 км-ийн зайд зам харилцаа дэд бүтэц хамгийн сайтай та бидний мэдэх гурвалжинган гүүрний урд талд дунд голын эрэгт хүндэрлэн босож байна. Тус хотхон нийт 12 давхар 6 блок байрнаас бүрдэж байгаа бөгөөд хэрэглэгч таны эрэлт хэрэгцээг бүрэн хангах түвшинд төлөвлөгдсөн 6 төрлийн 2 өрөө байрнуудаас бүрдэж байна. Нэгдсэн хотхоны төлөвлөлттэй ногоон байгууламж, тоглоомын талбай бүхий иж бүрэн цогцолбор хотхон юм. Хүүхдийн цэцэрлэг, автомашины ил болон орц руу шууд орохтой төлөвлөлттэй дулаан зогсоолтой, дулаан цэвэр усны үндсэн магистраль шугамд холбогдсон нэгдүгээр хэрэглэгч. Цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр эх үүсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Гал түймрийн аюулаас сэргийлсэн гадна дотно гал унтраах иж бүрэн систем, автомашины автомат гал унтраагч суурилсан. Дэлгэрэх хотхон Улаанбаатар барилга 2016 орон сууцны үзэсгэлэнд оролцож хамгийн хямд үнэ чанарыг тогтоож байсан. Захиалга авах утас. 99 99 65 30, 88 9 40 44, 86 6 0 0 40. Одоо та бүхэн Зөөврийн сууцны үйлдвэрүүдээс танилцуулъя. Дараагийн танилцуулах Зөөврийн сууц маань Контейнер Хаус. Контейнер Хаус компани захиалагчийн хүссэн загвар хэмжээгээр Зөөврийн сууц зуслангийн байруудыг чанартай хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Их бүтээн байгуулалтын өнөө үед зөөж тээвэрлэхэд хялбар тохиолдулаахан Зөөврийн сууцыг олон жилийн туршлагатай Контейнер Хаус компани баг хамт олон хийж гүйцэтгэж байна. Зөөврийн сууцны зориулалт нь ажлын байр, амины орон сууц, офис, зуслангийн байр, худалдаа үйлчилгээний болон харуул хамгаалалтын байр, ариун цэврийн болон саун дүүшийн зориултаар гүйцэтгэнэ. Мөн захиалгаар тээвэрлэлт, халаалт болон агааржуулалтын систем, тасалгаа болон дотор тасалгаа, халуун хүйтэн ус, нөөцийн сав, 0 болон дүүшийг захиалга авч таны хүссэн загвар хэмжээгээр хийх болно. Захиалга авах утас 70 17 50 55, 99 30 85 85, 99 2 76 71. За, дараагийн танилцуулах реклам Ноц компани Зөөврийн сууцны үйлдвэр байна. Ноц компани контейнер тогтжол Зөөврийн сууцны үйлдвэр нь 2009 оноос зөвхөн контейнерыг бүх төрлийн зориултаар тохижуулан үйлдвэрлэж эхэлсэн. Орчин үеийн стандартын шаардлагад бүрэн нийцсэн экологийн хувьд байгаль орчинд хор нөлөөгүй. Эдийн засгийн хувьд хэмнэлттэй Зөөврийн сууцыг чанарын өндөр түвшинд өнгө дизайнын өргөн сонголттойгоор хурдан шуурхай найдвартай хийж гүйцэтгэнэ. Эдийн засгийн хувьд хэмнэлттэй Зөөврийн сууцыг чанарын өндөр түвшинд өнгө дизайнын өргөн сонголттойгоор хурдан шуурхай найдвартай хийж гүйцэтгэнэ. Үүнд офис, ажлын байр, хурлын заал, амины орон сууц, дэлгүүр, хээрийн байгууламж, кемп, харуул хамгаалалтын байр, ариун цэврийн байгууламж, саун дүүш, нийтийн байр, агуулах складыг хийж гүйцэтгэж байна. Ноц Construction компани Зөөврийн сууц хаус контейнерын үйлдвэртэй холбоо барих утас 88 21 71 37, 91 85 50 50, 91 92 93 65. Дараагийн танилцуулах реклам Ноц компани сэндвич хавтангийн үйлдвэрийг танилцуулах гэж байна. Ноц компани сэндвич хавтангийн үйлдвэр нь сүүлийн үеийн дэвшилтэт технологиор бүрэн тоноглогдож өдөрт 2400-аас 2800 м квадрат сэндвичийн хавтан үйлдвэрлэх хүчин чадал бүхий бүрэн автомат үйлдвэрийг ашиглалтанд оруулан бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлсээр байна. Ноц компани хөөсөн хавтангийн үйлдвэр нь орчин үеийн шинэлэг технологиор сүүлийн үеийн дэвшилтэт түүхий эдийг ашиглан Монгол улсын хэмжээнд мөрдөгдөж байгаа чанар стандартын дагуу төрөл бүрийн нягтралтай гал тэсвэртэй хөөсөн цэр хавтанг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэж байна. Ноц хөөсөн цэр сэндвич хавтангийн үйлдвэртэй холбоо барих утас 88 45 71 37, 91 92 0 35, 96 54 0 35. За, дараагийн танилцуулах реклам маань амины орон сууц зарах реклам байна. 10 дугаар хороолол доороо дөрвөн машины дулаан зогсоолтой зойрын давхар буюу гаражтайгаа нийт 216 м квадрат 3 давхар амины орон сууц яаралтай хямдхан зарна. Бүх төрлөөр ашиглаж ашиг орлого олох боломжтой. Харилцах утас 88 1 66 48, 88 11 66 48. Одоо та бүхэн Чингүн Travel компани аяллын талаар танилцуулах гэж байна. Чингүн Travel компани Итгэлт хамбын гадаалах буюу их мөргөлтэй мөн байгаль далайн усан онгоцоор аялах аялалтай хамт Улаан-Уд хотод бизнес аялал хийн нэг удаад бүгдийг амжуулж аялах боломжийг олгож байна. Эдгээр бүх зардал нь 240 мянган төгрөг болон хямдарсан байгаа. Мөн аялагч бүр азтан болох эрхтэй бөгөөд 2 нас хүртэл хүүхэд үнэгүй аялах боломжтой. Мөн 10 хүн тутмын нэг нь үнэгүй аялахаар төлөвлөсөн байна. 9 сарын 2-нд аялах энэхүү аяллын боломжийг та бүхэн битгий алдаарай. Мөн Манжуур хот руу бизнес аялалд пүрэв гарагт бүр аялуулж байна. Хамгийн тоглогчид буудалд 3 хоног амрангаа орой бүр 3 улсын тоглолт үзэнгээ хооллох боломжтой. Мөн Манжуур хотод аялал жуулчлалын тогтолбороор аялна. Үзүр музей үзэж хамгийн сүүлд нь та гэр бүлийн хэрэгцээтэй бараагаа сонгон шопинг хийх олон гайхалтай дурсамжтай аялалдаа таныг урьж байна. Сугалаатай урамшуулалтай аялал та бүхнийг урьж байна. Чингүн Travel компани утас 99 90 89 29 86 88 89. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины сүүлийн дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэгээс худалдан авах боломжтой. Мөн номын сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар худалдан авах бүрэн боломжтой болж байгаа юм аа. Мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд зар мэдээ сонин маань бэлэн болсон байх болно. Та банкны картаа ашиглаад хамгийн сүүлд хэвлэлтэнд гарсан дугаарыг онлайнаар үзэх боломжтой. Хамгийн сүүлд хэвлэлтэнд гарсан хоёр дугаараас өмнөх бүх дугааруудыг гишүүнчлэлээр үнэгүй нэвтрээд үзэх боломжтойгоо та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлан хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.